За ингээд битээ манд мандаа битээ Minecraft тоглож байгаа. Тийм. Миний скин юу гэж харах уу? Мандагийн скин бол Dream Man. Таны скин юу? Таны скин юу? Миний скин бол амар цуврал амар гоё. Миний дураага. Тип хол. Ата битээ Minecraft эхлүүлэх гэж байгаа. The menu we did. Oh, fire! Нүдэл спонсор үе. Хуучин хуучин намаа. Дур. Аа. Тэний тань нэг үү. Үнги үнги стикс гэхгүй. Яаж харуулх юм идэхгүй тийм шулам биш тэнэ тий дэгээ шулам юу гахаад байна миний нэ би н хот джинэ би бас тод джинэ за төгөлдрөөгөө юу төгөлдрөө за орж ирэх юм даа Ол намаа гарч ирэхэд тавчлаа нэ манайхаа ингэвэж орой. Түр зүг зогсооч. Э бурхан минь. За манайхаа үдгэгчтэй юм уу? Би нэг зогсооцсон. Лайк дараада. Enter my mate. Enter my mate. Таны гэрээ очиж дэлбэлнэ. Энд дээр хөөе. Энд дээр нь толсон ч аваар ингэчлээ. Я хаалцсан биш үү? Энэ таны гэр хаана вэ? Танайгэр хаана вэ? Энэ танайгэр хаач юу? Энэ танайгэр хаана вэ? Бунцон бооны минь уу? Бунцон минь. Банцаг минь. Өмө банцаг чи яах гээд байгаа юм бэ? Гэрээчээс үтэх гээл. Ийм л яаш тээ. Дунгаж ирж байгаа. Бүрэлдэг мэн. Сэтгэл хөдлөж байна. Нэг би гэрээсө төөрчлөө. За манайхан миний үзэгч намаа сонсож байгаа баг. За манайхан би одоо төр ясаж явах гэж байгаа юм тийм ээ нэ. Хэдэд явах гэж байгаа? Тийм болохоор би бичлэгээ зогсоодлоо баяртай зүр манайхаа. Хөтлөөр харуул хатад явах гэж ойлгочихвол яах вэ? Ингээ маргааш явах гэх юм бороо ойлгосон дуушлаа.